Сайн байна уу? Энд байна. За өнөөдөр та бүхэндээ Филиппо номоос уншиж өгч үзье. Филиппо номын 4-ийн 6-аас 8. Тэгэхээр мэдээж биднэрт сүнс байдаг, сэтгэл санаа, оюун бодол байдаг, бие махбод байдаг. Харин бид сүнсний талаар нэлээд ярилцдаг л да. Дээрс нь сэтгэл санааны талаар ч гэсэн. Харин оюун бодлын талаар нэг яриагүй бага. Тэр би бас оюун бодлын талаар та бүхэнд бас подкаст хийж гүйх гэж бодоод Филиппо 4-ийн 6-аас 8-ийн талаар ярьж өгч үтсэн. Тэр бидний оюун бодол тархитлах бол үнэхэр чухал эрхтэн. Тэр тархитлахаа хүмүүс үүсгэж юм уу? Юуч битгий бодонд гэж хэлтгэлтэй. Яг энэ тэр бол маш хэцүү зүйл. 1-дүгээрт нь 2-дүгээрт нь тархи хэрэггүй эрхтэн биш. Процессор компьютер гэж боддоо ямар ч хүнцэнгүй болч хорно. Тэр таны тархитлахаа оюун бодол үнэхэр чухал. Тэр Библиэлд юу бодох талаар, тархитлахны талаар юу гэж хэлсэн бэ? Филиппо 4-ийн 6-аас 8-ыг уншъя. Юунд ч бүү санаа зовоо гэж хэлсэн байна. Тэг юунд ч бүү санаа зовдог бол бурхан бүрэн итгэнэ гэсэн үг. Амьдрал маш хэцүү зүйл болж байсан ч гэсэн санаа зовхгүй гэсэн үг. Ингийн тулд яах ёстой бэ гэдгээр харин альва зүйлд залбирлаараа болон гуйлтараа талархалтайгаар хүсэлтэд бурхан мэдүүл гэж хэлжээ. Тэгэхээр энэ бол маш чухал дүрм байна тийм үү? Ямар ч байсан залбирлаараа болон гуйлтараа талархалтай хүсэлтэд мэдүүл. Ийг хүмүүстэл санаар унчихсан үедээ юм хашигчж гоохтаад талархалтаар бурхан мэдүүлтэд мэдүүлэх байтхаа уурлаж бухимдаж ойрлж явахдаг. Тэр ингийн тулд яах ёстой вэ? Юу нэл би ингэж хэлдэг л дээ. Амьслаава тавшираа гэж хэлдэг. Тэгээд Иесус ээ гэж хэлэрэй гэж хэлдэг. Иесус ээ гэж хэлэх үед ч таны тарханд янз бүрийн бодлууд эргэлдэхгүй болсон байгаа. Энэ үед ингэ ариунсээ танамаг дөргөж өгөөч гэж хэлж хагаад тавширсан гадраа эзнээс эзний оюун бодол юу болох вэ асуудаг байгаа. Тэр энэ даач хэшлиг харъя л да. Бүх оюун ухаанаас дээгүрэх бурхны амар тайван нь Христ Иесус дотор таны зүрх сэтгэл санаа бодлыг хамгаална гэсэн мэн. Тэр сүнсээр дүүрэх үед хүний үнэхээр хүний сүнс оюун бодлосоо дээгүр болдог ба энэ үед бурхны оюун бодолтой бурхны сүнстэй холбогддог ба тэр энэ үед юу гэж бүх оюун ухаанаас дээгүрэх бурхны амар тайван гэж хэлж байгаас тэгээ оюун ухаанаас дээгүрэх бурхны амар тайванд та орох үед бурхны оюун бодол Иесусийн оюун бодолтой харилцдаг ба тэр эцсийн хүсэл эцний оюун бодол юу юм бэ гэдгийг мэдэх явдал үнэхээр чухал шүү. Тэгээ Христ Иесус дотор таны зүрх сэтгэл санаа бодлыг хамгаална гэсэн мэн. Үнэхээр зүрх сэтгэл санаа бодлоо хамгаалуулах явдал үнэхээр чухал. Үнэхээр чухал. Тэгэхээр хүний амьдралд болсон юм өдөрт янз янз юм тохиолдож байгаа. Энэ үед хүмүүс өөрөө мэдгүй өөртөө хараад янз янз бодлоод боддог. Ярим бүр зоригтойч бодлоо боддгоо. Тэгэхээр та үнэхээр оюун бодлоо юу бодож байгаагаараа амаас чи ямар үг гарч байна гэдэг анзаараа. Тэгээд үнэхээр зүрх сэтгэл чи ямар бага амнаас чи гарч байгаа үзэл бодлоод чинь ингэдэх болно. Та бүгээр баярсалантаа амар тайван байна уу? Эсвэл санааж авчихсан хэцүү бүр ингэж байж гэнүү? Тэгэхээр энийг юу хийж байгаа энэ бодлоос одоо сөрөг бодлоодоос гарахын тулд юу хийх ёстой вэ гэдгийг яг Филиппо 4-ийн 8-д бичсэн байгаа. Эцэст нь ахトゥнараа юу нь үнэн, юу нь хүндэтгэлтэй, юу нь зөв, юу нь цэвэр ариун, юу нь сайхан, юу нь сайшаалтай байна. Хэрвээ альва сайн үйл байх бол хэрвээ магтууртай ямар нэг юм байх бол тэдгээр юмсыг бодож санацгаа. Тэгэхээр бид нар үнэхээр одоо ямар нэгэн юм хийхэд үр дүнгийн хараад л дунд нь прогрессыг хардггүй л дээ. Тийм учраас та ямар нэгэн одоо прогресс харж байгаа бол тэндээ талархаж баялах хэрэгтэй. Та үнэхээр залбирдаггүй байсан бол залбир сурсан бол баярлж болно. Та дасгал хийдгүй байсан бол мянга гарт мянга галхдаг байсан бол тэрэндээ талархаж болно. Та зөв хооллож байгаа бол тэрэндээ талархаж болно. Гэр талгараа хийж байгаа бол тэрэндээ талархаж болно. Та магадгүй үнэхээр бас нэг хүнтэй танилцаад тэрэндээ тэгээ зөв сайхан харчиж байгаа бол тэрэндээ хүртэл бай талархаж болно. Нэг хүн сайн мэдээ ярьсан та бас талархаж болно. Гэх мэтлэн магтууртаас ямар сайн зүйл хийсэн бэ нэ? Тэр талаараа бодороо гэсэн мэн. Хамгийн гол нь үннийг бодох ёстой гэж хэлсэн мэн. Юуны дүрэнд үннийг бодох ёстой. Тэр хүн худал хумгаар оюун бодлоо зэглэсэн мэт. Өө би хинч биш, би сүртэй чинь биш дээ. Би бол одоо лузер буюу унчсан хүн. Би ч одоо ийм амьдралаар угаасаа л би бол өнгөрсөн амьтан гих мэтлэн өөртөө ямар нэгэн оюун бодлоо бодож үгэлж байтга л да. Харин түүний оронд та үннийг бодох ёстой. Библиэд бичсэн бурхан танд ямар хайртай, бурхны хувьд та ямар чухал болохыг, бурхны хайртай хүү охин гэдгийг
үнэхээр мэдэж үннийг бодох явдал маш чухал байгаа. Түүнээс гадна юу нь хүндэтгэлтэй байгаа юм, юу нь зөв юм, юу нь цэвэр ариун юм, юу нь сайхан, юу нь сайшаартай талаар бодох хэрэгтэй. Альва сайн үйл байх бол та үнэхээр таны амьдралд байгаа сайн зүйлүүдийн талаар, та ямар сайн зүйлүүд хийсэн бэ, танд ямар амжилт бүтээл байна вэ, бурхан танд юу хийж бүтээсэн талаар таны амьдралд болж бүтэж байгаа зүйлүүдийг бодох явдал бол үнэхээр рацик бусад сөрөг бодлуудаас гарч ирэхэд чухал байгаа. Бурхан бидний хизээч айцаар удирдтгүү. Таны дотор айцсан бодлууд байна уу? Осол аварын бодлууд байна уу? Эсвэл харин хийж бүтээх бодлууд байна уу? Тэрийг сайн бодож байгаараа оюун бодлоо үнэхээр шалгаж байх явдал маш чухал шүү. Хэрэв сөрөг бодлууд орж ирвэл үннийг тунхлаж, үннийг бодороо. Тэгэхэд өөрийгөө бас жижигхэн ч гэсэн амжилт гаргасан бол тэрийгэд магтаж цаашаа гарах хэлмээр байна. Тэгэхээр би заримдаа өөрийгөө маш хатуу, чанга, голдог тийм хүн байсан л та. Одоо ч гэсэн заримдаа тэг гэж оролддог. Тэр үедээ би шууд өөрийгөө тайвшруулж урамшуулдаг байгаа. Эзэн дотор хин гэдгээрээ би хэлдэг байгаа. Бурхан надад та надад үнэхээр хайртай, баярлаа. Та ямар сайхан юм бэ? Таны сайн сайхан ямар ахгүй вэ? Та ямар ариун бэ? Гэх мэтчлэн та үнэхээр ариунаас ариун гэх мэтчлэн яг сөрөг бодол бодож явах орж ирэхэнгүүт шууд эсрэг үздэг байгаа. Энэ үед амар тайван болдог байгаа. Тэр үнэхээр баяр баясгалан урсахын тулд сүнсний үржим сургахын тулд та аливаа сөрөг бодлуудаар энэ бүхнийг хаахгүй байх хэвэл маш чухал. Тэмээ таны би эрэг байгаасаа гэж хүсэж байна. Зөвхөн эрэг байгаа зүгүй, зөвхөн үнэн дотор байгаасаа, өнөр хэрэг дотор та аюун бодлоо хамгаалаасаа гэж хүсэж байна. Эц үнэхээр Христ Есүс дотор таны зүрх сэтгэл санаа бодлыг хамгаалахдаг болтугай. Баярлалаа.